Тэр их хурлын гишүүн Батуулттай холбоотой баримтуудыг дэлгэлээ. За тэрээр энэхүү баримтуудаа их хурлын дарагд хүлээлгэ өгсөн байна. За өнөөдөр улсын хурлын гишүүн Ганбаатар мэдээлэл хэлээ. Англи улсын дээд шүүхийн шүүхч болон хатан хааны зөвлөх шүүхийн шийдвэр дүгнэлт баримтжиг гаргажээ. Үүнд 227 хэрэг байгаа юм. За Англи, Хонконг, Америк, Сингапур гэсэн дөрвөн улсын шүүхэд гаргасан баримтууд байгаа юм аа. Тус шийдвэрт Монгол улсын байгалийн баялагыг ерөнхий сайд нь гадаад улсын иргэдтэй хамтран хууль бусаар авсан тухай гарсан талаар хилж байна. Улсын хурлын гишүүн Батуулт ард түмний итгэлийг өсвөрдүүлж байгалийн баялагийг авсан хэдэж засгийн газрын хэрэглэх газар болон оюутлахаа компанид дарамт үзүүлж мөн прокурор болон үндэсний аюулгүй байдлын зөвлөлд дарамт үзүүлж байна гэдгийг онцолж байна. Монгол хүний эрх хамгийн зөрчигдөж байгаагүй л улс төрчид дарга нар маш том том хулгай хийж байгаа учраас монгол хүмүүс ажилгүй байгаа, орлогогүй байгаа учраас хүний эрх зөрчигдөж байгаа. Хамгийн хүний эрхийг зөрчигч улсууд бол энэ улсын хурал дотор байгаа. Энэ шийдвэр дээр юу гэж гарсан бэ гэвэл ах Монголын ард түмний өөрийнх нь баялагийг өөрийнх нь ерөнхий сайд өөрийн гараар постторны дээрэмчтэй хуваалцаж хулгай хийж дээрэмчийн тухайд дүгнэлт гаргасан. Шийдвэр гаргасан. Энэ бүтгэлэг биш. Энэ мэдээлэл улс орн даяар гарчаад байна, дэлхийн даяар гарчаад байна. Монголчууд айдас үүдтэй таг байгаа. Улсын хурлд хараагүй юм шиг царайлж байгаа гинт хэрэгтэй. Улсын хурлын халдшгүй байдлын болон тусгай хяналтын нэг хорооны гишүүнээс улсын хурлын гишүүн Батуултыг төтгөлзүүлэх хүсэлтийг өнгөрсөн 7 өдөрт гаргасан юм. За өнөөдөр мөн энэ асуудлыг шийдэж өгөхийг улсын хурлын дарга Зандаж Чатарт хандаж байгаагаа илэрхийллээ. Энэ үеэр улсын хурлын гишүүн Батуулттай холбоотой Хонконг, Лондонгийн шүүхэд яригдж байгаа шийдвэрүүдийг анхаарлаа хандуулахыг хүсэж байгаагаа мөн илэрхийлсэн юм.